Тийм, төсвийн зардлын асуудал дээр бас банкны хором дээр бид ярьсан. Бас анхаарах шаардлага бол бий. Яг гэвэл 23 онд төсвийн зардал 12 их найд байсан. 24 онд 2 дахвс 24 их найд. А одоо төсвийн тодтоглоор 30 их найд болж өсөж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бол бас цаана том эрсдэл бол бий. Яг гэвэл манай эдийн засаг өөрөө зөвхөн дан ганц нүүрснээс хамаарж байна шүү дээ. Өнгөрсөн жил 9 тэрбум гаруй тэрбум орчим долларын нүүрс орж иржээж л энэ бүгд чинь голдож бүрдэж байгаа. Эдийн засгийн чинь 80 гаруй хувь нь уулуурхан салбар байна. Тийм учраас уулуурхан бүтээгдэхүүний үн унах юм бол маш том эрсдэл гарч болжгүй гэдэг зүйлийг бол бас байнгын хорын хурал дээр бид хэлсэн байгаа. Тийм учраас бид нэр засгийн газар хамтарж байгаа энэ үедээ том бүтээн байгуулалт хийхин тулд юун дээр анхаарах ёстой гэвэл ерөөсөө маш оновчтой төслүүд, эдийн засаг дэмжсэн дэд бүтцийн төслүүд гэсэн маш чухал төслүүд дээр ярихгүй бол энэ том том төслүүдийг бүгдийн ард гарна гэвэл энэ худлаа. Өнөөдөр 1 тэрлийн эдийн засагта Индонез, Солонгос нийслээ шилжүүлэх гээд хүч мөхсдөж шít, хүнд биш. Тэгэхэд 100 дахин бага эдийн засагта Монгол бол одоо хөшгтэй хөндгийг хар хоронтой бариад явна гэдэг бол бас л одоо хүндэл байж таарна. Тийм учраас маш сонголттойгоор зөв эдийн засгийн дэд бүтцийн асуудлыг л авч явахгүй бол бас бүгдийг барьж аваад хийчихнэ гэдээ ингээд байгаа нь бол эдийн засгийн одоо тооцоолол таамаглал бас сайн хийгдэг үл гэсэн үг л гэж би хараад байгаа шүү. Тийм учраас бас анхааралтай хандах хэрэгтэй. Сангийн амны төсвийн бодлого төлөлтийн газрын дараа санджаад орч. За төсвийн хүрээн дээр бол зарлагын дээд хэмжээ бол 3 их найд өөрөөр нэмэгдэж орж ирж байгаа. За үүнээс 1.2 их найд нь бол урсгал зардал, за үлдсэн нь бол хөрөнгө оруулалтын зардлууд байгаа. За урсгал зарлыг бол томьёо хэлэх юм бол 4 том зардал байгаа. За нийслэлийн бүтээн байгуулалттай холбоотойгоор сэлбэд дэд төвийн бүтээн байгуулалттай холбоотойгоор 584 тэрбум төгрөг бол тусгцсан байгаа. За дээр нь бол эрчим хүчний шилжилтийг одоо шилжилттэй холбоотойгоор 138 тэрбум төгрөг тусгагдсан байгаа. За дээрэс нь мөн гадаа зээл тусламжтай холбоотой хэрэгжүүлэх төслийн нэгжүүдийн урсгал зардал бол 120 орчим тэрбум төгрөг тусгагдсан байгаа. За дээр нь нэмээд малчтын зээл болон хоршооны зээлтэй холбоотойгоор за мөн цагаалт төлбөрийг хэрэгжүүлэх гээд одоо унцгаад байгаа хөдөө аж ахуйн салбараа сэргээхэд шаардлагатай зардал төр мөн 120 орчим тэрбум төгрөг туссан байгаа. За ингээд урсгал зардал болж байгаа. За үлдс нь бол хөрөнгийн зарлууд дээр болол усын төсөөс санхүүжих, за сургууль цэцэрлэх жижиг хөрөнгө оруулалтын зарлууд бол огт тусаагүй. За зөвхөн бол том хөгжлийн хөрөнгө оруулалтын төслүүдийг бол хэрэгжүүлэхээр тусгаж одоо зарл бол туссан байгаа. За бидний өмнө яг ижлэхэн сорилт байгаа байхгүй юу? Шинэ төслүүд бол маш том бүтээн байгуулалт юм яг төслүүд. Бүгдийг бид тгээс эхэлж гээ. За гэхдээ бидэнд одоо бас энийг хийчихээ бүтээчихээ. За энэ 4 жил үнэхээр одоо нэг арт түмнээ одоо сэргэлт ирэхээр ийм хөгжлийг авчирья гэдэг ийм амбицтай байгаа. За төслүүд бол ерөөсөө одоо тэр хөтөлбөртөө танилцуулж байгаа 120 их найд шаардлагатай байгаа төслүүд бол юм. За дөнгөж за 10% л төр одоо төсвийн хөрөнгө оруулалтыг хийж чадна. Цаана үлдчихэж байгаа 90% бол төр үйлчлийн түншлэл, гадаадын шууд хөрөнгө оруулалт, хувийн үйлчлийн хөрөнгө оруулалт, за магадгүй хөгжлийн банкны боломжууд байвал ингээд олон их хөсрөд явна. Төсвөөс их 10% нь бол ерөөсөө дид бүтц хийдэг. Дид бүтц, дид бүтц, дид бүтц. Өөрөөр хэлбэл бусад 90%-ийнхаа бүтээн байгуулалтыг баялаг үүтэх боломжийг нь суурин тавьж өгч байгаа юм үндсэн зарчим гэсэн үг. За тодтод дээр нэмж өгч байгаа 984 төрөм бол гарцаагүй бид нар хийнэ. Ягаад гэвэл бид энийг хийнэ гэд улсын хурал дээр энэ зээлийг авч болно гэд баталчихсан. Ингээд зээлийг нь аваад хэрэглээд эхэлчихсэн төслүүд. Одоо томоос нь дурдъя. Нэвт тосруулах үйлдвэр. За Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц. За ингээд Улаанбаатарт сэвэрлэх боломжууд энэ 3984-ийн баг 700 болчихж байгаа байхгүй юу? Одоо энийг дундаас нь сэглээд бид хайж болохгүй. Айл болго зээлийн аваад бушуухан төлөөд ашиглалтанд эргэлтэнд оруулаад бид нүр шимийг авч явах ёстой байхгүй юу? Тим үднэс энийг оруулж ирж байгаа юм. За тэр Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц байна. Одоо их хурлаар орж ирнэ. Авах хэсэг нь энд шийднэ. Та шийднэ, та бүгд шийднэ. За ав гэвэл маргааш нь эхлээд урьдчилгааг нь шилжүүлэхгүй бол энэ дүнгийн усан цахилгаан станц хойтон ажил нь эхэлж чадахгүй юм байна. За ийм дүнгүүдэд тавьдсан байгаа учраас энэ удаа гарцаагүй хийх ёстой ийм гадаад зээлийн ашиглалт шүү. Нэмэлт зээл авах гэж ойлгож болохгүй шүү. Урд нь одоо зөвшөөрсөн аваад эхэлсэн зээлийнхээ энэ жил ашиглалтыг одоо үргэлжлүүлчихэж байгаа гэсэн үг. Энэ жил 1.2 их найдыг тавьсан хагас жилээр 96% гүйцэтгэлтэй гарсан.
эдийн засгийн итгэвчл өндөр байгаа учраас барилгын салбарын гүйцэтгэл бас яг энэ гүйцэтгэгч нарыг сайн ажиллаж яана гэсэн үг. Бушуухан дуусах хэрэгтэй. Энэ 984-ыг хэзээ нэгэн цагт хийнэ. Тэгм учраас боломж байгаа өнөөдөр хийжлээ гэхэд хойтынгийн төсвийн ачааллыг тэр хэмжээгээр багасгах гэж байна гэж харах хэрэгтэй. За тийм учраас энэ бүгдийг бол хийгээд явна. За нарийн одоо тэр мониторинг энийг бол төсөл бүрийн захиалагч яамдууд одоо хэлэх нь зөвөө. Тэгэхээр ийм зүйл гарсан байгаа даамаа. Зүгээр төсвийн хүрээний мэдээллийн хоёр шалгуур үзүүлэлт өөрчлөлт орсон байгаа. Одоо бид бодтол ярих ёстой ш та нар их хурлын гишүүд засгийн газар үнэн зөв мэдээлэх ёстой хуулиараа тийм. Тэгэхээр хөрөнгө оруулалтын тэр дээд хязгаар байхгүй болсон байгаа болохоос биш тэр хөрөнгө оруулалтыг яасан юм бол байхгүй юм. А өөрийн хувьд санаа зовоод байгаа зүйл нь юун дээр үсэж байгааг үл тэр суур зардал гэж юм гаргаж ирээ суур зардалда үнэтсаас зээлийг тооцохгүй байгаа явдал байхгүй юу? Тэгэхээр энэ дээр л гэхдээ өрийн шалгуур үзүүлэлт нь байгаа юу байгаа. Дотоодын нийт бүтээгдэхүүний 60% сэтрэхгүй байх гэдэг нь бол байгаа. Тэгэхээр үр дээр бол одоо хичнээн зээл авлаач энэ шалгуур үзүүлэлтэн дээр бол багтна гэж ингэж ойлгож болно. А зөвхөн балансын хувьд тэр нэгтлэн бодох бүртгэлийн хувьд бол бас олон улсын тэр аргачлал ер нь одоо олон улсын валютын сан энэ чиглэл дээр гарсан бас аргачлалууд бий. Олон улсын нэгтлэн бодох бүртгэлийн гапи аргачлалууд байна. Тэрний дагуу бид төсвөө гаргах ёстой. Төсвийнхаа үзүүлэлтүүдийг гаргах ёстой. Тийм учраас манай төсвийн одоо гаргаж байгаа балансын төсвийн үзүүлэлтүүд олон улсын аргачлалын бус гэж бас хэлж болохгүй. Яг гэвэл энэ яг олон улсын аргачлалынхаа дагуу явах ёстой. А валютын сангаас жил бүр бүх улс орнуудын төсвийн үзүүлэлтүүдээр бол одоо тохимол гаргаж идэг. Тэрэнд нь бид нийцсэн мэдээллийг одоо гаргаж өгж явах ийм шаардлагатай.